17 таа суусан байхаа бараг. 17 та, одоо Новко шиг шахуу байхдаа суугаад тий. Хөдөөнөөс тэр чи 16 та. Тэгээ сураг байхгүй. 16 та байхад нь ахаа явчихсан байх. Тий, Даржаа гэдэг нь тэндхийн хүн үү? Даржаа гэдэг нь? Говь-Алтай аймгийн хүн. А тэнд танай нутагт очсон байсан юм уу? Гүү гүү гүү. Одоо тийшээ таньсан. Аа, хотод хот руу яваад өгсөн юм уу эхлээд? Тий, хот руу нааш нь ахаа явчихгүй ээж ахаа. Аа, ээжийнх нь ахаа явчихсан. Жүжиг. Аа, за. Ээж нь өнгөрөөд зүүжээ аваа хоёрлохороо үлдээд. Аа. Тэгээд ахачаад зүүжээг аваа явчихад хэн аамаа яхахтаа сууж исэн байх. Тэгээд хот руу яваад алга болчихсон, дайн болоод. Сураг болчихсон шүү. Тэгээд 47 оны дайн. Дайн эхлээд. Тэгээд дарж дайнд явчихсан цэргийн дарга байсан. Тэгээд одоо нөгөө хаа байсан цэцэн уулд байгаа хүмүүс чинь нөгөө нэг юу нөгөө хоёрыг үхсэн байх гээд нутгийнхаа нэг хүнтэй цуг алга болсон гэлөө, нэг хүүхэнтэй. Мандаа гэдэг хүүхэн байсан. Тэр үедээ очсон. Нутагтаа. Тэгсэн алгуулах тэр нь чаддаг байсан. Тэгсэн чи дайн дуусаад байж байсан чинь нөгөө нэг хэн орж ирсэн гэдэг үлээ, нөгөө нэг гэрт нь нөгөө боо сайхан боо хийх үү гэд. Тий. Одоо энэ хэн энэ тэр тий жаахан ах ороод ирлээ гэнэ. Тэгээ нөгөө нэг одоо Гонгогийн нөгөө юу штэ тэр жүжигийн нөгөө юу чинь эгч чинь Гонгогийн ээж байхгүй юу. Тэгээ тэр Доломсүрэн гэдэг хүнийх рүү тэр хэн гэдэг хүн ороод ирж гин гэж байгаа байхгүй юу. Нөгөө нэг жаахан ах орж ирээд за нөгөө хэн энэ тэр чинь жүжээ чинь наашаага хот руу өртөөгөр ирж яваа гэнэ. Цагаан гурил дээд гурил зуураад гоё шар тастай тас хагалаад баа хий ажаа гэд. Гүү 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 хүүхдийн хоолгүй болчих хоёр. Одоо надад долоо хүн байх биш гэд. Гүй гүй ажаа бас баяр гэж хүнд байдгийн байх баяр болох гээд гэсэн. <laughs> Миний баяр дуусаа гэжсэн байх ээж. Одоо тэр дүүгээ нас барчихсан гэж бодож байгаа. Тэгээд яалаа аав нь нас барчихсан бас. Дөнгөж сар болж байсан. Аав насаараа. Нөхөр нь нас барчихсан гэсэн үг шүү дээ. Нөхөр нь нас бараад сар болсон. Тэгээ сар л яг л сар болж. Тэгсэн чинь тэгсэн чинь юу тэгэхэд яхаа. Тэгсэн би гараад ирсэн чи ааваа гадаа зогсож байх том гэж штэ. Аа. Ааваа цуг ирсэн юм уу? Яхах чи ааваа цуг ирсэн орж чадахгүй. Аа за. Яхах чи хэлсэн ажаад юу гэсэн чи үгүй шоовоо ирж байгаа сурагтай гүү хэлгүүдээ гэ. Шовоог бол үхсэн л гэж бодоод байгаа шүү дээ. Одоо үхсэн гэж бодоод. Даймаа болцсон тий. Хичнээн жил сураггүй болсон. Тэгээд ааваа орё орё гэж байгаад ааваатай хоёулаа ороод ирсэн. Та цуг орж байгаа юм ааваатай. Чи бас ирээд ирсэн мөө гээд ээж аамаг тэгж. Чи наашаа одоо манай хоёр ч бас орондоо жоохон зайтай байсан. Тэгсэн чи ээж өө чи бас ирсэн мөө гэ. Тэгээд ааваа үгүй та боо хийж байгаа бол гоё боо хийё. Хүн нар хэлнэ гоо гоогаад жаажиг нөхрийг боо хийл гээд байгаа шүү дээ. Одоо боовоор дайлах гэдэг. Тавгийн идэ хий. Яах юм бэ? Яах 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 ингээд. Надад бол одоо баяр гэж байхгүй. Одоо надад баяр гэж байхгүй гэж. Ээж нөхөр нь нас барсан. Үхэлсгсэн байсан юм чи. Ээж нь үхэлсгээд нөхөр нь нас бараад. Аав явчихсан шүү дээ ёстой. Ярьж байгаа л. Тий. Тэгсэн шоовоо ирж байгаа сурагтай яжаа гэсэн чинь. Гүү элгүүдээ битгий худлаа яриад бас хүү <laughs> ядаж байхад ядаж байхад бас тэргээр хоргом бас тоглоом хийгээд гээд. Тэр хоргомжилж яах нь та хоёр гээд. Тийм биз дээ ягараа гэдэг. За ааваа яг. Үнэ үнэ яжаа. Давасан ба тэр одоо энэ нөгөө юу ногоон нуур гэж биш үү? Одоо энэ жил цэцэг дээр байж байгаад ирлээ гэж хэлээ. За. Нөгөө нуур өртөөний ямар юм өртөө үлээ. Аа нөгөө юу боргоч удаагчны хар нуур. Удаагчны өртөө гэж байхад манай хоёр наагц. Аа за. Удаагчны өртөөн дээр сурган сонсогдсон байна. Удаагчны өртөөн дээр манай хоёр наагц ахын өртөө хийдэг байсан байхгүй юу? Аа за. Тэгсэн даваасан байхын өчигдөр орой ирж ийн гинэ мандаатай. Хоёр хүүхэн ирж ийн гинэ. Дүүгээр. Хоёр хүүхэн ирсэн. Тэгсэн чинь тэр даваасан баахан ухаан алдаж унаад сүйд Амар гол нөгөө ухаан алдаж унаад ирээд. Тэдний ирсэн. Одоо өнөөдөр маргааш ирэх юм байхаа. Өнөөдөр орой ирсэн гэж тэгвэл нэг хоног болно гэж байна гэсэн. Явна гэдэг гэл. Тэгээ одоо тэгээ ухаан алдсан. Нөгөө нэг үхсэн гэсэн дүү нь үхсэн гэсэн хүүхэд хүрээд хүрээд ирсэн. Харин алхтаа явцсан. Ухаан алдаад унтсан. Ухаан алдаад унцдаг юм байна. Тантай цуг байж байхдаа юу? Тэгээ байтугай орж ирээд. Аа. Нэг зад мад өртүүлээд нэг жаахан тэгээд юу болсон бэ гэх. Үгүй харин ингээд нэг шоу ирж байгаа сураг гараад. Аа. Үнэн болов ээ бурхан мэн гэх. Аа. Үнэн болж бодоод би муутай хүнийг ингээд хоргомжлоод байгаа биш үстэй гэж байдгаа тэгж байсан. Тэгсэн үнэ өчигдөр ороод авсан байхад ирсэн гэл. Тэгээд л өөстөө сагалж орж ирэл баа найдан гогдуудал. Тэр жайжиг нөхрийг За тэгэл нөгөө одоо боов хийх нөө. Тавгийн хайдыг хийсэн дээ. Тэгэл тэр шүдээс нойргүй хонж байгаа юм. Нойргүй хоноо. Нөө хоол бууз юм уугаа хийгээл юм уумаа хийгээл. Юм юм хийгээд тэгээд тэр жил чи ятгах цагаан сар хийлгээгүй. Хоригдсон байсан жил байхгүй. Цагаан сар хийхгүй гэдэг. Тэгсэн чинь Тэгээ маргааш сумын төвөр. Тэгсэн чинь нөгөө мэдээ ерөөсөө сумын төвөр нэлдээд харцсан байна. Сумын төвөр. Гэхдээ нөгөө зам дээр гараад өгсөн. Бүгд нөгөө хоёрыг тосгох гээд. Жүжээ амаа хоёр ээж хоёр. Тэрээс их гоё. Жүжээтэй уулзахыг харж байгаа. Харах гээд тий. Тэгээ нөгөө тэн дээр мандаа нэмсэн. Намар Мандаа гэдэг хүн бас цуг алга болоод өгсөн. Тэр бас ирж байгаа сураг. Хоёр хүүхэн яваад байгаа ш нааш. Явж байгаа. Тэгээ сумын төвөрөө гараад. Тэгээд хараад цөмөр сумын төвөр хаашханаа гарах. Харсан чинь өө тэр дээрээс. Сумын төвөөс гарцгаах уу урдаасаа нэг гараагүй тэгтээ нэг өргөн чөлөө байсан. За тэн дээр л. Тэр л байцгааж байсан. Хараад яг харагдаж байгаа байхгүй юу? Холоос харагдана. Тэгвэл явнаар галуутай ихээр орж ирж байгаа гэдээ морин өртөө нүү. Морин ачаа. Тэгээ хэдэн цагаас орж ирэх нь яаж ерөнхийдөө орж ирдэг байхгүй юу? Тэгээ харна урт дурангаар харж байгаа. Сүртэй юм бол. Ирлээ ирлээ. Цагаан мандат. Дөрөв нэг морин ачаатай дөрөв морьтой хүн ирлээ. Нэг морин ачаатай дөрөв нэг нь өртөө чи хүн үү? Улаагчны өртөөнөөс нэг хүн аваад. Хүн аваагүй тэр их үргэж ирж байгаа болсон. Нэг нь нэг чи манай занж. Тэр юу? Тэр хүргэж ирж байгаа юм уу? Хоёулаа дагаа очиж байгаа юм. За. Нэг нь улааных нь нэг нь зүгээр дагаа очиж байгаа байхгүй. Тэр нагс захтаагаад очив. Ирлээ гараад ирлээ л гэсэн чинь нэг мэрцэн жа амаа мэт. Гараад ирсэн. Амаа алга болчихсон. Амаа дүүн шүү дээ. Одоо дүүн тосгосон. Амаа байхгүй. Амаа алга болчихсон. Нэг мэрцэн цэгмэдгоо байхгүй. Нөгөө цэгмэдгоо чи ганц эгч нь үлээ. Мандагийн чи эгч нь үү? Хайгаад олдоггүй. Өнөөгөр тосгосон дөхөөд ирлээ. Нэлээ хол буулаа. Нэлээд тэр урд нашаа. Дөхөөд ирэхлээр харсан чинь эрэгтэй хүн шиг байна гэсэн. Тэгсэн чинь нөгөө том үнгэн лоовод өмсөө дээлүүдээ ингээ соголдорглаад ингээ сурам явгаар байсан. Ийм юм өстэй дээлтэй. Үнгэн лоовцтай. Үнгэн лоовцтай. Их тамтан бараалт ороод. Тэгээ морин жохоо зохиж байгаа. Морин цан хүүрэг болцол. Аймаар сайн байсан байгаа юм жүүжээ. Морин цан хүүрэг болцол юмнаад явж байгаа. Тэгээд тэр нэлээ холж бас жаахан наанаас нь очоод хөрөн дээлтэй хүүхэн хүнийг очоод үнслээ бариад авлаа. Тэр л муу юм байна. Ээж ганцаар хүссэн байна. Өө шаас. Ээж нь мөр хүссэн. Хашаачгүй. Дуу ч байхгүй. Ирж өчих байхгүй. Өө гэсэн хойно биш ээ наа чи эрэгтэй хүн байна шүү дээ. Өө чаваасаа бүр итгэл алдчихсан ээж нь. Итгэл алдчихсан. Тэгээ аамаа байдгүй. Аамаа байхгүй нөө хоёр ээж жаахан очоо бариад эгч дүү хоёр нь байхгүй. Хүний чинь жаахан хөтлөөд хүрээд ирлээ тэгээ ээж дээр. За. Тэгээд ээж хоёр цэвэрлцээд авсан. Мөн болтой. Өнөөгөө мандаа чаавас одоо миний нүдэнд харагдаад л байдгийг нэ эгч нь алга болчихсон. Ганц ганц эгч нь байхгүй. Эгч нь ганц эгч нь үлдсэн байхгүй. Миний эгч үхсэн юм уу? Миний эгч хаав нэ, миний эгч хаав нэ гэл. Миний эгч хаав нэ та нар хэлээд өгөөч тэгээд уйлаад харайгаад байдаг. Нөгөө олон хүн чинь дуугардаггүй байгаа байгаа. Байхгүй нөгөө нэг ганц эгч нь л үлдсэн байхгүй. Ганц эгч ерөөсөө гав ганц эгч нь. Тийм үү чи хоёр хүүхдээсэн. Чаавас гэж одоо надад санагдаад байдгийг тэр мандаа. Нөгөө мандаа нь алга болчихсон. Уйлаад гүгээд. Тэр чи өгөр чи нөгөө 11 юм хийж амбар дотор. Амбар дотор ороо. Нөгөө дотроос жаахахгүйсээр байгаад олоод ирж байгаа байхгүй чирээд. Эндээс олоод ир тэгээ чирэгдсэн маягтай тэндээс ерөөсөө. Аамаа гэрээс чирээд. Аамаг тэндээс чирээ гараад ирч. Нөгөө давхар наанаас хаагддаг хоёр цаанаас хаагддаг хаалгатай шүү дээ манайхан дээр. Нэг хаалганых нь ард ороод зогссон. Аамаа бас тэнд өгдсөн. Нуугдаад. Тэгээ аамаг хүчээр чирж гараад ирж байгаа байхгүй. Эгчтэй уулзах. Орилоод гараад. Аамаа яа. Жирэмсэн. Миний дүү мөнөө бахраа орж ирж байгаа. Жүжээ юу? Миний дүү мөнөө гэд. Миний дүү мөнөө гээд. Аамааг бас өнгөрч чинь гэж одоо аамаа байхгүй юм чи одоо. Аамаа чи дүү эгч нь байсан. Эгч нь жүжиг миний дүү мөнөө гээд орж жүжээ аамаа эгч нь. Тийм. Тэгээд л очиад гурвуулан ингэ зууралдаал. Гурвуулаа зууралдаа таг болсон. Намзуу гээд манай сумын эмч. Нэлээд уд сууж ирчээ. Та нар хүн аллаа штэ надад гурвуулаа багтарсан. Бооцсон багт. Наад хувцсыг тайлаагүй. Миний том малгайтай ороолтой юутай наад хүн ухаан алдсан байх шиг байна. Гурван ухаан алдсан хүнийг түшээд хараад зогсдгоо гэдэг ямар сони. Тэгээ салгадаг. Төмөр. Тэгэхээр гурвуулаа салдаггүй. Тэгээд яхахаар өөртөө түрээл марган. Түрээд гурвуулан гинэ. Олон хүн төрсөөр байгаа. Тэгэхгүй юм уу? Тэгээд хаалган дээр очиж нэгэн ээж нэг юм салж байгаа. Ээж ааваасаа. Тэгээ аамаа жүжээ хоёр зуурласаар ороо тэр орон дээр унаж байгаа байхгүй тийм талд нэг ортой. Тийм аймар. Гүмэн тэгэд бараг нэг кино зураг шиг болж ирсэн. Тэр нөгөө мандаа яаж гаргаж ирэв? Тэр мандаг яхаа гарчгүйгээд. За. Хаанаас олоод? Амбаараас нь ширээд гаргаад ирж. Тэгээд тэр хоёрын уулзахыг харснаа та. Тэгсэн чи хөөрхөн юм нөөмө дүүн нөгөө их айсандаа тэр юм Эгчигээ эгчигээ гарч ирээд яхаа чирээд гараа хашаанаас гараад ирэхэд энд байна нааш нар миний дүү хүрээд ир гээд дуудсан чинь очиад цэгүүдгээс өөрөөс нь миний эгч амьд үү гэж. Өөрөөс Аа гэж байсан юм. Адилхан тийм болчихсон. Олон жил уулзаагүй. Амьдаа хагацал гэж тийм. юм уу мандаа тэгээд Долон цэгүүд нэг ганц үе явгаа байсан зал нөхөргүй. За. Тэгээ тэрний ганц охин дүү нь тэр. Аа. Тэгээ тэр яста сүртэй юм олсоод ирж гин гэж. Сүртэй уулзж ирлээ. Яа яа. Гэхдээ энэ хэдийг уулзахыг үзнэ гэргөө тэр сумын төвийн. Ямар ч сониуч байсан юм уу? Үгүй тэгэлгээд одоо чи тэгээд дайнд яваа өгцөн гэд. Тий. Давааны дайнд яваад өгцөн гэд байж исэн юм чинь. Юу Тэгээ сүлдээ хэрч ганц захиалж үтсэн баг 40 жил дотор. Поо. 40 жилийн дараа. Тэг дайнд Ингээд 40 жил 40 онд газар баяр гэл. Тий. Тий. Тэгээд юу яас тэгээд Одоо сүлэг хэрч одоо аль нь Дорногов. Одоо тий. Дорногов Дорногов байх одоо. Дорногов хэл гэсэн үг. Сүхбаатар уу? А Дорногов. А Сүхбаатар юм. Тэгээ биш үү Дорноговь. Дорноговын сүлийн хэр баха. Дорногов гэсэн баг. Тий. Дорноговын бүр хил дээр гэж. Тэгээд тэр чи одоо хэдэн километр явж очиж очицоож байгаа үлээ тэр хоёр эмэгтэй чинь? 1360 хэдэн километр. Морьтой 1360. Морьтой одоо аймгийн төвөөс гараад өртөө өртөөгөр одоо энд манайд буугаад бид нар морийг солиод дахиад нэг километр яваад дахиад солиод ингээд өртөө өртөө солиод хүнээ солиод яваад байдаг морь тийм Тэгээд Барлуураас Жаргалантаас одоо Баянчандавнаас Барлуур гээд тэр хооронд. Тэгээд хэн чинь Цогоо ах чинь Сулин хээр төрсөн гэж Сулин хээр төрсөн. Төрсөн гэж явдаг. Тэгээд жүжи чи хэдэн хүүхэдтэй болсон? Ер нь бол 5. За тэгээд Цогоо ах том уу? Тий, тэгээд Орхонбаатар гэл лас орсон сайхан хүү. Ааха. Тэгээ хоёр гурван охин байна. Хоёр хүү гурван охин. Одоо тэгэл тэр их сайхан түүх байгаа шүү тий. Энэ амьд уулзацгаасан тий. Тэгээ жүжээ бадаа хоёрыг чи сумын төвөөрөө хөлөөт. За өө бүрүү. Хөлөөт хүлээж авч байгаа. Өө гээ бас. Тоглож байгаа тоглолт гэсэн 70 худалч. Оо бүр юу та жүжиг тоглож хүлээж авсан. Аа яа том хэмжээнд хүлээж авсан биш тий. Том хүлээж авч байгаа. Тэгээд 70 худалчийн хятадд нь жаахах тоглож байгаа. Аливаад нь би тоглож байгаа. Оо за. Тэгээд тэр хоёрыг урд талд суулгаад. Тэр хоёрыг урд суулгаад ширээ мөр тэр ширээ мэрээ засан. Оо тусдаа юу? Тий. Хөөх тэгвэл концерт тоглочихгүй яасан заавал 70 худалч шиг. Тэр үе чинь 70 худалчийг аймар тоглодог байсан. Аа за тэр нэг дуртай. Аа тэгвэл өстой том үйл явдал болж бас хүлээж авсан. 70 худалч тоглоо. Тэгээ тэр хоёр бас нэг үг мүг хэлцгээсэн болоо яасан бол тэгэл. Өө. Тэгээд хуучны болсон даруухан. Тэр сумын ерөнх хөдөө их мөдүүлэг байсан л та. Одоо Орос бандан дээр тэгээд цэцэн одоо хөлөөгийн дарга одоо өнгөрсөн жил нас барлаа одоо зайлвал. За. Тэгсэн манайхан хөлөө барьчаад семинарт яваад байхгүй шинэ жил яг болох гээд байдаг. 4 хоног зайтай болсон. Байхад ирж байгаа. Аа. Улаан булантай болсон байгаад юу ч ганц концерт байхгүй. Бандан дээр зүгээр тэгэл эрэнгүүт нь жаахан дарга нар жаахан хурлаар орлоо загалсан болтой. Шүн дуудаад бид хэдий. Аа. Манай нагцах Аминжээгийн дүү Санжхүү гэдэг одоо 40 хүрчихсэн хүн байгаа. 40 хүрсэн хөлөөр юунд тавьж байгаа. Аа за. Би дөнгөж 17 настай хорлоо болж байгаа. Аа за. Чулуунбат гэдэг аль авгаа болсон хүүхэн наслан болж байгаа. За за. Би хорлон наслмаа болж болно үстэй. Тийм шүү дээ. Тийм ээ? дээ. Тэ. Тэгээд нэг учиртай 3 4 хоног өдөр шөнө унтлангууд автаад сүүлдээ босоогоор унтцгаагаад. Үгүй тэгээ одоо хайшин та нар тэгээ дуулаад ах юм уу? Тэгээд тавьсан шүү дээ. Дуулна шүү дээ. Одоо дуулалт жүжиг шүү дээ тий. Дуулалт жүжиг шүү дээ. Тий. Тэгээ хөгжим дуу тоглож байгаа. За. Тэгээ миний юунд тоглож байгаа намайг авах гээд байгаа хүн манай хүүрэг манай Дүүж гарсан нөхөр л. Настай хүн л байгаа байхгүй. Тэгээд тэр айлаа болсон хүүхнээр насалмаа тавьчих байгаа байхгүй. Гэхдээ би насалмаа хийлдэ ятам. Уг нь бас гоё дүр тоглох гэдэг. Юугаар. Чи орд мад тоглоод гээд. Орд тавь зохимжтой байгаа байхгүй. Нөгөө чинь тарган бүдүүн хүүхэн. Ийчиж явах нэг ийм л. Тийм ээ. Жигэн хорломаа царайтай байгаа. Давхар хувцас өмсгөөд гаргаж ирсэн намайг. Тэгээд тэр үед тэр жүжээ тэгээ очиод хувцас муцаа ингээд тайлсан чи ер нь өөрчлөгдөж байгаа. Хотод байсан хүүхэн. Хотын хүүхэн байхгүй. Хөл. Манай жүжээ хоёр чинь зүгээр хотоор. Тэр сумын төв дотор чинь зүгээр. Одоо? Их Одоогоор л од биз. Ихтэйхэн хоёр гоё юм байгаа. Нөгөө хоёрыг чи харах гал гудамж арч. Тийм л байсан байгаа одоо тэгээд. Хөдөө нэг тийм сонирхол хотын хүмүүс бараг хөдөө. Шал өөр болцсон. Одоо цайрч барьцсан нөгөө. Аймар гоё нөгөө үлгэл ловд дээлээ тайлаад хувцас солихороо тэр чинь нөгөө одоо дээр үе чинь Оросын нөгөө их гоё гоё холоож өмсөж байсан юм. За. Одоо юу ч өмсөж яагаад юу ч тийм дандаа эрээн палаажтай байсан. Хэдэн сольдог тийм палаажтай. Та нар гайхаал. Тэ. Ийм тэрнийг харах гэж. Тэгээд одоо хотын соёлыг болоод очиад харуулсан л байна. Одоо бодоход ямар гутал байсан одоо нэг шүүгэр харах гоё гуталтай. Аймар гоё. Ямар Хоёулаа бүжгэнд орохоор зэрэг хоёулаа бүжиглэнэ тэр хоёр. Аа за. Хараа сууч. Хотын хоёр гоё хөө. Тэгнэ. За. Одоо Даржаах нөө цэргийн хүн болохоор цуг очоогүй юм уу те? Очоогүй. Үгүй яаж тэгэл зэрэг яваад байхад одоо тийм болцоо. Хүүхдүүдээ дуусаад хот орж ирээд энгийн болоод сахилын 3 дахь үйл дээр намайг ороод орох гэсэн байхгүй. Даржаах чи яасан гэлээ аав ээж нь ээж нь бас Нөгөө тэр чинь нөгөө цагаатнуудад алуулсан. Аав ээж нь бүгдийг алцсан байсан гэж. Говьолтой. Говьолтой дөвлжин дээр нь. Ганцаараа нэг айл юм хөргөж явж дарж ганцаараа. Ганцаараа айл хөргөж яваад Тэгээд амьд охин үлдээд. дүүгийнх нь зогц байгаагүй. Охин дүүг нь аваа явчихсан. Тэр өхөн хүүхдээ дүүгээ аваад байх гэж гарч ирсэн даа. Ээж хоёрын нохойтой нь алж явчихсан. Охин дүүгийнх нь зогц байхгүй. Мөн хэцүү жилүүд байсан байгаа ч тэр үед. Тэгэл ингээд нэг хүн Улаанбаатарт бол явсан бол амьд өгсөн мэдэгдэхгүй те. Одоогийнх шиг юу л аим хийгээд бид нар суугээд. Тэгээд мөн дүү бол амьд байх гэж гүү. Одоо амьд байсан бол одоо зурагтаар хайх юм бол тэр амьд бас сураг гаргана да тийм ээ. Тэгнэ. Тийм ээ. Тий, тэр чинь аваад явсан байгаа шүү дээ. 17 8-тай эмэгтэй хүүхдийг арай ч алаагүй байх гэж. Алаагүй аваад явсан. Амьд байх гэж аваа явсан. Одоогоор бол хүний 8 ашиг л аваа явахгүй. Хүний 8 ашиг л аваа явсан. Тий. Даржаах бол өөрөө ер нь ямар ч жоохон зан ааштай хүн байсан. Манай Даржаах ч ёстой сайхан дэлгүүр айгүй гоё хүн байсан. Тийм. Насаараа намайг оронд орж ирсэн дайнаас хойш. Тийм үү. Сахилын 3 дугаар үйлдвэрийн намайг оронд орох. Даржаа дарга гэж. За. Тэр үе чинь намын хороос шүдэгжсэн шүү дээ. Намын хорооноо? Тий. Нам гэдэг чинь ер нь одоо саяхнаас л нам гэдэг юм шиг их зүрх болчих. Тэгээд сая Гонгоо сая гоё түүх ярьж өгөөд нөгөө жүжээ энэ тэрийн нөгөө нэг юу байсан тухай. Тэгээ тэрнийг бид хэд яриулаа тэгээд дуусчих. За баярлалаа сайхан. Даржаа даргын түүх ярьж өгсөнд.